Хүн баярлал гэдэг сайхан юм уу? Өөрөө өөрөө ч би ч уурхаад ирэн цэцэг аммаар. Нэгэн гоё ээж хүнд, эмэгтэй хүнд гоё юм захиа ирсэн байгаа. Тэгээд охиноос нь бол ирсэн байгаа. За тэгээд охиных нь амьдрал бол манайд бас одоо ажилтдаг. Тэгээд одоо декретэнд гарсан эмэгтэй байгаа. Тэгээд ээжтэй зориулаад энэхүү цэцэгт мэндчилгээг захиалсан байгаа. Нэг ээжийг нүлээж байна. Тэгээд нөхөртөөгөө ээжтэйгээ тэгээд гурлаа хамт манад ажилтдаг. За тийш. Сайн байна уу? Арай минь хичээ. За нааш өрөөд. За. За манай уурхайн мандал одоо цэцэгт мэндчилгээд part 3-аар за танд цэцэгт мэндчилгээ ирсэн. За хоёул ямар ч тач микэ зүчи. За хинээс ирсэн гэж бодож чинь бодол байна уу? Таата. Таата. Хинээс ирсэн гэж бодож чинь. Мэдгүй шүү. Ерөөсө бодохдохгүй нөө. За ямар нэгэн баяр болж байгаа юу? Тэмдэглэлт өдөр ч юм уу, гэр бүлийн баяр ч юм уу, тэ? Үгүй. Үгүй юу. За. За ямар ч тач энэхүү гоё цэцгийг Mimosa гэдэг энэхүү гоё цэцгийн дэлгүүрээс одоо манай контенттай хамтарч ажилладаг. За энэ ямар учиртай цэцэг вэ гэхээр одоо барын чих гэдэг одоо нэртэй юм гоё цэцэг байгаа. Энэ бол амьд цэцэг. Япон технологиор мөнхжүүлсэн. За тэгэхээр та одоо энэ цэцгээ гоё цэцгийн бойлогоо гэрте очиод зүгээр ваарн тэгэл тавихад болоо. Тэгээд 3-5 жил арчилгаа шаардлагагүй дуртай үнэртэй бас мэстэй цэцэл болоо. За энэ хүү гоё цэцэг одоо цэцгийг нэгэн захиатай хамт ирсэн. За. За би танд энэ хүү захиаг уншаад өгье. Та ерөөсөө таахгүй нөө. Дээрээс ивэх тэнгэр таньда, дэрэгдээс гээх наран таньда, дэндүүх гэрэлтэх ертөнц таньда, энэхүү загтал очих өдрийн мэнд хүргье. Биесээ би ургуулж, амнаасаа ам тасалж төрүүлсэн охин нь одоо ээж болох гээд цамдаагоод эсвэл шинэхэн маамагаа тэрээд сууж байж магадгүй юм аа. Та минь мундаг төвчээртэй эмэгтэй шүү. Цэл залуу хаан насандаа үрсэн бас ханиа алдах яасан хэцүү ямар их уй гашуутай байсан бол доо. Үрсийнхаа төлөө хатуу чанга байж энэ амьдралыг өдий зэрэгт хүрэх гэж та минь зөндөө хичээсэн, зөндөө их зүдэрсэн. Алдаж онох үе бишгүй л их байсан биз дээ. Гэхдээ та минь шантраагүй бас бүхэгөөгүй ээжээ. Энэ бүхнийг дэрэгдээс нь харж хамгийн ихээр ойлгох ёстой хүн нь би байтлаа дандаа уурлаж буруутгаж төвшөөдөг байсан дуучлаарай муу охиноо. Намайг ямар ч үед дэмжиж хайрладагт баярлаа ээжээ. Бас хайртай шүү. Хевлийдтэй нь хүн болцоход хэрэлдэж байсан дуучлаарай ээж минь. Удахгүй болох их хүрсийн баярын мэдээг хүргье. Охин нь таньдаа хязгааргүй хайртай шүү ээжээ. Охин би ариун чимгээс. Охиндоо хэлсэн ээжийн хүүэ. Ийм гоё захиаг Онгон хараараа инэрэн жаргана. Бас нэг ийм гоё сэтгэлийн мэндчилгээг одоо ингээд одоо танд үргэлжлээ сэтгэлээ та суулзаач. Энэхүү гадах гоё юм. Өстэй гэж бодсонгүй. Төсөөлөөгүй юу? Төсөөлөөгүй. Би тэгээд бас нөгөө нэг манай их чимаа Тэгээд төрсөн ч юм болоо надад хэлэхгүй гэж бодсон шүү дээ. Тэгээд гоё гэр бүлээр бас ажиллахын гоё давуу талыг тийм ээ компанийн талаараас та гоё сэтгэлээ явуулзаач. Өстэй л гоё юм. Энэ компанид одоо охин маань угаасаа л сургуулаа төгсөнгүүтэл л амьдралаа ажиллаа энэ компаниас эхэлж байгаа болохоор энэ компани байгуулсан захирал болон энэ компанид ажиллаж байгаа бүх хүмүүст манай гэр бүлийг дамжиж энэ ийм сайхан компанид ажилд аваад ажиллуулж байгаад маш их баяртай байна. Баярлалаа гэж хэлье да. За. За тэгээд Охиндоо маш их хайртай шүү. Урлал гомдоддаг ч гэсэн миний хажууд өмнө төшөг болж аав хоорондоо ав болж байдагт маш их баярлалаа. Зөндөө хайртай. Тэгээд ээж маань миний өмнөөс тэрээрээ гэсэн шүү. Ариун хараараа тэрэн жаргана. Бидний одоо арын албыг 100% тий манай одоо аж ахуйн хэсэг маань аюух сайхан хариуцдаг. Тэгээд үргэлж цэвэр цэмцгэр байлгаж биднийг өөрийнхөө охин шигээ, хүү шигээ үзэж тий ийм гоё сэтгэлээр ханддаг танаас маш их баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа.